Байцгаана уу, guys? Манайхаа. Сайн байцгаана уу, guys? За, Pro Eric байхгүй шүү байна. За, юм одоо Pro Eric байгаа шүү за. Тий. Би хэдэн сар алга болсон. Усны учир бол YouTube хийхээр жоохон бэлэх гээд байгаа. Гэхдээ яг наа bro. Yeah. Who cares? I love YouTube. За яг сток шалгацгаая. Сток нүд ядах краш. За. За, одоо Garden-гаа бол танилцуулцгаая. Би giveaway хийхэд тийм баян хүн биш дээ. Та яагаад giveaway? Гэхдээ яг хуу giveaway хий заяо. Ялагчид нь нэгд хүртэл өгье. Аа. Түүртэл бас амьдралд хэрэгтэй шүү дээ. За. Тэгээд эхлээд лайк дараад хоёрдугаарт яг хуу subscribe дарахгүйсэн ч боллоо. Гэхдээ нэгдүгээрт лайк дараад хоёрдугаарт коммент хэсэгт username-ээ бич. Тэгээд Нас намхан байна. Тэгэл түүртэл авна. Үнэгүй түүртэл. Хэн нэгэн random guide нүгэн. Нэгхэн коммент байвал нэгхэн юу түүртэл өгнө. За юу. Биш. Нэгхэн коммент байвал тэр гайд нь түүртэл өгнө за юу. За. За, окей. Миний бол cherry. Би бол Үхэн хатан баярын энийг авч исэн. Энэ бол dragon fruit аймар өндөр ургасан болохоор би хадгалаад байдаг. Энэ тань acorn. Тэгээ болоо. Чи энийг юу гэж нэрлээд байдаг вэ? <laughs> За, энийг бол YouTube дээр оруулж болохгүй зүйл. Аа, нэмэх 12. Нэмэх 12. За, энэ бол нас хүрээгүй л дээ. Бэлгүүнээгийн garden байгаа. Энэ бол Dragon Fruit. Яг наадах чинь өртөө нэг гайд өртөө болохоор тэрийгээс авсан. Тэгээ энэ бол харин Hyper Bloom. Hyper Bloom яаж авсан бэ гэвэл уралдаанд оролцоо тэгээ ялаа тэгээ авсан. Энэ харин Rocket Pop, Rocket Poop. Тэгээ энэ тэгээ Bamboo Spammer. Тэгээ баахан шат. Бэлгүүн бол надад цуг байсан юм. Гэтэ яг хуу азтай болохоор зүгээр юм гэсэн. Юу дам бэ? Чи надад цуг байсан биз дээ. Цуг байгаагүй. Чи ганц аккаунт чи авч үзсэг үзтээ. Үзэж байгаагүй үздэй. Чамд бол Dragon Fruit байгаа юм. Байхгүй. Гэтэ чи өөрөө юу штэ. Хүн зодоод тэгээд авсан штэ. Чи хүн зодоод авсан штэ. Яг хүн зодоод. Чи хамаа үеэтний үеэлээ зодоод тэгээ авсан. Стам Dragon Fruit өг гэж зодоо шаагаад. Нүүр чинь зүгээр айсан. За аа яа боли ага боли ага үгүй шаагаад. Ста sold out гэж. Тэр хүүхэд яах ч хүн надад трама авсан хаа. Яагаад? Би зодчих. Аа, тийш. Трама. Гэтэ чи уул нь шаагаад байгаа л та. Яасан бэ? Аа? За, техникийн алдаа. За, техник сайдал гарсан. Окей. Одоо яг тэ би тэгэл чи гивэд нь яасаа оролцсон юм. Оролцсон. Хүн болгон оролцсон. Үгүй ээ, YouTuber-ээс бусд хүн оролцсон биш ээ. Бэкэмээс бусд хүн оролцсон шүү. Оролцсон, би оролцсон. Чи оролцохгүй. Чамайг хүн тоохгүй. Намайг хүн тоодог юм аа. Түүртэл гэвэл хүмүүс бол шууд нэрсэн юм биш ээ. Наа. Наа биш ээ, bro. Наа л да bro. Наа биш. Not наа. Not нах заа юу, not нах. Not нах. За, та нар бодож байвал нөгөө Bro Eric-ийн нэрлээд байгаа юмыг та чадна. За, таавал шүү дээ. За. Окей. Юу нэрлэх юм? Чериг үү? Аа. За. Нөгөө эр богийн чериг юу гэж нэрлэдэг гэж бодож байна. Коммент дээр бичээрэй. За, би та нарт биш үү зөө. Spoiler хэлчихье зөө. Нэг hint өгчээ. Хүний эрхтэн байгаа ямар тач. Ямар ч хүний эрхтэн. Тийм. Тийм. Таны яг юу гэж ингэж байгаа юм? Хамгийн гол нь эрэгтэй хүн их шүү зөө. Тэгэхдээ оронд нь юу шүү дээ. Одоо ингээд юу шүү дээ. Арай ингээд сайн нэрлээрээ заа юу. Бид хоёр бол аль хэдийн гаргадаг. Тийм, шингэн бүр яг ямар ийм бүр яг детальчл нэрлээрээ заа юу. За..